эм идүү бид эхэ. бүхнийг уучлаа бүхнийг эм друу. лаасан вэ цано ан түгчлээ. за өнөөдрийн үгийн цаг эн тлөө бурхантаа залбирая. эзэн минь э өнөөдр сайн мэдээ тараах а аврал давлгаа аргаас одоо танилцуулах болно. тэгээд эзэн минь сонсож байгаа хүмүүс маш товч тодорхойгоор сайн мэдээ тараах арга барил та сургаж өгөөрэй. Yesus-ийн нэрээр гоож аамен. За өнөөдөр би та бүхэнд авралын давлгаа сургалтын одоо сайн мэдээ тараахын одоо аргачлалыг одоо итэдгүү хүмүүст одоо ярьж байгаа хэлбэрээр би таарта харуулна. Тэгээ та бүхэн бас энэ аргачлалаас одоо суралцаарай. Бараа бас аа сурах өсөлттэй байвал одоо холбогдоораа. За 17 сайн үеийн суулт хийх юм уу? Хоёр асуулт асуутак. Тэгвэл би одоо нэг асуулт. За та хижээний цагт энэ хорвог орохдоо Дьяджент очиж идэхдээ итгэдэг үү? За 2-р асуулт. Хэрв та Бурхны одоо Дьяджент очилоо гэж отоход Бурхан танаас "Би чамайг яасан гэж одоо Дьяджент оруулах болсон бэ?" гэж асуулт та юу гэж хариулах вэ? Өөрөөр хэлбэл За ямар хүн яач энэ дорддаг вэ? За канта сонсох доо сайн мэдээг хөргий. За деваач юм бол мөнхиолсол мөнх ам бол бурхны бидэнд өгдөг бэлэг. За энэ бол бурхны хүн төрлөлтөнд зориулсан бэлэг. За танд найз чинь бэлэг өгөхөд та өөдөөс нь Оо надад ямар одоо их үнтэй бэлэг аваав яа. Би одоо тал мөнгөний төлчөө гэт одоо мөнгө сараадтгүй. Тэгвэл найз бол гайхан. Бид бэлгийг зөвэл баяртайгаар хүлээн автдаг. Яг үн шиг мөнх ам бол бурхны бидэнд өгөхөд бэлэг. За тэгэхээр энэ мөнхийн одоо бэлэг амийн бэлэг авахын тулд бид буян хурааж гавьяа байгуулах шаардлагатай. Ажил хийсэн хүн төгдөг цалин бол одоо ажлын хөлс харин мөнхэм бол ажлын хөлс биш нэ. За тэгэхээр хүм бүргэнтэй тийм учраас бид энэ мөнхийн одоо диагент орч чадахгүй бид мөнхийн амиг авч чадахгүй. За гэм гэдэг бол муу бодл санаа, муу үйлдэл тэр үetéл сайныг үйлтгийг ухаарсаа хэрнээ үйлдэхгүй байхыг бид гэм нүглэж гээд Тэгэхээр ийм гэм нүгэлхөө хүн хаалч байхгүй. Тэгэхээр гентэй хүн өөрөө өрийг аварч чадахгүй. Үүнхээр живж байгаа хүнд одоо хин нэгний одоо тусламж хийх нэгний одоо гар хэрэгтэй шиг гентэй хүнд үүнээр одоо бусгүй одоо өхний аврал хэрэгтэй. За тэгэхээр бурхын тухай ойлгол энэ нь илүү тодорхой болно. Бурхан бол за энрэнгүй зэр ол үнхээр нэгүүлсэнгүй. Бурхан бол одоо өрвч энрэнгүй. Тэр гемтнийг шийтгих хүсдэггүй. Харин бурхан шударга ариун. Тийм учраас бурхан гемтнийг одоо зүгээр өнгөрөөхгүй гэдэг. Тэр гемтнийг шийтгэхгүй өнгөрөөхгүй. За эсэрист а бол үнэхээр 100% бурхан байсан бас 100% хүн биш. Тэр юу хийсэн бэ гэвэл тэр хүн төрлөختний гэмийн шийтгэлээс аврахын тулд тэр бидний өмнөөс гэмийн шийтгэлийг орто өөрөө залмаа дарагдаж тэр дахин амьдсэн. За тэгээд бурхан бид нарт хэнтий хайртай ч гэсэн хари бидний гэнтэй илэрхгүй. Тийм учраас бурхан та хүн болж ирсэн. За тэгээ ууныг бид одоо ихгэлээр олж авч чадна. За ихтэл за хөдөлгөөний ихтэл бол бидний аврахгүй. Зөвхөн одоо эдгэрэл хөдөлгөөт өвчтөнд одоо эдгэрэл хөдөлгөөт тийм учраас бурхан та одоо зөвхөн эдгэж өгөөрэй гэж хэлэх юм бол энэ нь бол төр зорьын ихтэл буюу хөдөлгөөний ихтэл болдог. За хүн цах ху хэрэгтэй та надад одоо цах ху өгөөч. За байр хэрэгтэй хүн одоо надад байр өгөөч гэхүүд нэг хэрэгцээний төрлөө залбирвал за тэд хэрэгцээ нь одоо хангагдлаа гэж үү. Тэгэх юм бол тэднэрт одоо бурхан хэрэггүй болчихлоо. Тэднэрт цах ху юм уу байр л хэрэгтэй байж. Харин жинхэнэ ихтгэл бол би Есүс Христд итгэвэл надад мөнх амь өгнө гэдэгт итгэх. За энэ бол авралын жинхэнэ нэтгэл. За энэ бүхэн танд ойлгомжтой байно үү? За бидний ингээд 9-ийн тухай ярьсан энэ сайн мэдээний одоо тавч. Одоо энэ тавч энэ сайн мэдээг сонсон хүн ойлгомжтой байна гэвэл одоо тэр хүн одоо Мөнх айм хүлээж авахын төлөө хамт залбираарэ. А тэр хүн ойлгомжгүй байна гэвэл юу нь ойлгомжгүй талаар одоо ярилцаж бас тайлбарч өгөөрэ. За тэр хүн хэрвэ эсргүцэл тэр хүний төр одоо архиорэ тэр хүний дахин одоо сайн мэтэ сонсох хүртэл асуух хүртэл одоо хүлээгээрэй. За хэрв хүн Мөнх айм хүлээ авья гээд оо хэр хүлээж авбал төөнд бас таван зүйлийг одоо сануулаарэ цаашид одоо сүмсээр өсөгтөн одоо Библи уншаарэ гэж одоо тэр хүнд хэлж өгөөрэй. За этгч хүмүүстээ одоо да, нөхөрлөөр за тэгээд бас сүнч холгонд явж ота эцэн бурханд хүндэтгэл одоо өргөрээ гэдгийг хэлж байгаа гоораа бас бусдад одоо эзнийг гэрчлэрээ гэдгийг хэлж байгаарэ за ингээд одоо тухайн нэг одоо сүнч холгонда бас өрээрэ за ийм байдлаар бид сайн мэдээг одоо ойлгомжтой энгийн аргаар бид бас гэрчлэж чаднаа за өнөөдрийнхөө та цагийн төлө бурхан талархын залбир. Эзэмнэ биднийг маш товч тодорхойгоор Иесусийн бидний төлөө юу хийснийг гэрчлэхэд биднийг сургаж өгөөрэй. Тэгэд биднийг эзэмнэ бас бусдыг дагуулах тал дээр биднийг эзэмнэ сургаж өгөөрэй. Та биднийг сайн мэдлэнд үргэлж бэлэн нэлттэй хүм болгож өгөөрэй. Иес нэрээр гон залбирч. Амен. За та бүхний сайн мэдлэний үргэлж амжилт хүсье.